сүүлгээ балаа дотроо түрүү жилдээ манай энэ дээр юугаа зааж өгсөн юм хариуцагчаа. Эд хариуцагчаа бол зоогоогүй юм байлээ. Шууд за тэгвэл одоо зоогоог бол ингэж хэлүүлээ. За энийг бол нэг удаа зоолчих биш тийм ээ. Дараа ондоо шилжүүлэхдээ энэ эд хариуцагчийн тайлан гэдэг одоо гүйж голоос харагдаж байгаа. Яг нэг чи энийгээ шилжүүлэхэд ихний үйлдэлээр ороод ирэх юм. Тэгэхээр дахин гар ажиллагаа хийгээд зах шаардлага байхгүй. За одоо нэгэнт хэлүүлээ зоож өгөөгүй гэж бодчих тийм ээ. За тэр тохиолдолд яаж ихний үйлдэлээ зоож өгөх вэ? За энэ эд хариуцагч. За энэ нэр чи мөн хаанаас гарч ирж байгаа эд хариуцагч вэ гэхээр тухайн байгууллага буюу одоо манай өөрийн байгууллага дээр ажилд орсон. Тэгээд ажилчин ба тогтвол мэдээлэл дээр цалин хөл гарсан. Тогтвол мэдээлэл дээр нэрийг оруулаад өгчгөөр автоматар энэ эд хариуцагчийн тайлан руугаа бүх эд хариуцагчийн нэр нь нэг гараад ирсэн. Тийм ээ. Тэгэхээр энийг бол өөр хаана энэ газар оруулж өгөхгүй. Аа миний хэлснээр цалин хөлсийнхаа тогтвол мэдээлэл дээр мэдээллийн бүглээр цалингаа одоо гаргахаар эд хариуцагч гараад ирнэ. За энэ дээр жишээлбэл хэлүүлээ одоо Баттайгаа эрдэм жаргал гэдэг дээр тийм ээ. Оны ихний үлдэгдэл авъя. За энэ дээр ороод эрдэм жаргалтай бас муу ялгаагүй өдрөлийн тестэн дээр шинээр бол татвар хийх, дахин дуудах, устгах, хэвтэх байлруу оны ихний үлдэгдлээс татварлах гарах гэдэг юм. За шинээр оруулах хэвлэлээр шинээр оруулах тийм ээ. За энэ дээр хөрөнгийн нэр. За энэ дээр бол ерөнхийдөө манай оны энэ нөгөө нэг туршилтын буюу одоо зөв сургалтын бааз учраас 39-д хөрөнгийн дадлуулсан энэ дээр хөрөнгүүд маань байх ёстой шүү дээ тийм ээ. Энэ дээр байхгүй байгаа. За хэдүүлээ энийг яг зөв хөрөнгө гэж бодож үзье. За энэ дээр хэдүүлээ ажлын бэлгийг за энэ 6 шиг анзарч байгаа. За 6 шиг. За ингээд энэ хүн дээрээ зоогоо. За энэ манай энэ хүн дээр 4 шиг гэсэн. За чанар нь хэр юм тийм ээ. Тухайн нөгөө одоо тохиргоогоо энэ дээрээсээ идэвхтэй ашиглах боломжгүй бусад идэвхтэй. За ажлын бэлгийг зоогоо. Тэгээд хадгалах. За дахин дуудаад нөгөө ажлын бэлгэрийг орчин энэ хүн чинь нөгөө нэг 6 шиг байсан хөрөнгө маань энэ дээр 2 болсон байгаад анзарч байгаа. Тоон шиг буюу энэ манай үлдэгдэл гэсэн үг байхгүй одоо эд хариуцагчтай болоогүй нийт хөрөнгө чинь маань энэ талт дээр гараад ирдэг. За энэ үлдэгдэл нь 2 болж байна. За энэ хөрөнгө маань өөр одоо энэ болт дээр нэг шиг байна тийм ээ. Ингээд зоогоод өгчдөг байхгүй юу? За одоо жишээ нь энэ дээр гараад ах шаардлагагүйгээр одоо ингээд дахин дуудахад манай ажлын бэлгэж одоо нэг шиг үлдсэн бол ингээд үлдсэн. Одоо жишээлбэл энэ нэг 10 шиг ширээ байлээ тийм ээ. 10 шиг 10 өөр хүн дээр байх юм бол энэ дээр эд хариуцагчаа бүрээр зоож өгөөд хоош ирэх юм босч агаад хоош ирэх тавиад өгч. За тэгээ хадгалахад манай одоо хүн нэг бүрээр манай ингээд юу гэж гараад ирнэ. Эд хариуцагчийн ихний үлдсэн гараад ирнэ. Тийм байгаад энэ дээр ингээд одоо та нар ингээд оны ихэнд үлдэгдлээ заах ингээд оруулаад өгч юм бол хэдүүлээс дараа жил бол ингэж гараад шивээх тийм ээ. Үлдэгдэл чинь ихний үлдэгдлээ заах явуулчихна. За ийм юм байна. За дахиад энэ дээр удирдлагын дээр шинээр оруулах гэдэг зүйлийг ажиллаж үзлээ тийм. За засвар хийх. За засвар хийх үед яах вэ гэх юм бол одоо энэ дээр орох засвар хийх. Ингээд засвар мэдээлэл хонгоно өгч байгаа. Тэгэхээр сая миний хэлсээр ингээд засвар хийж байгаа гүйлгийг одоо бид нар тоош хэмжүүл тавьчихъя. Энэ ширээ биш тийм. Энэ ширээ энэ хүндийг арга байхгүй. Одоо жишээлбэл ийм юм гараад хөгжмийн багшгүй ажлаас халагдсан байхад тэр хөрөнгүүдийн бүгдийг яргадаар бүртгэсэн юм шүү дээ. За манай хөгжмийн багштай боллоо. Одоо энийг багш руугаа хуваарлъя. Гадаа шүү. Тэгэнгүүт энэ дээр очиод хурдан 2 дараа. За тэгэнгүүт гараад ирчихвэл эсвэл сайхан шарлуулж агаад эндээсээ засвар хийх. Тэгээд ингээд энэ дээрээ тоош ирэхгээ сайхан нөгөө нөө одоо энэ дээр ингээд тоош ирэхгээ засаад өгч. Тэгээд сайхан засаад өгөөд хадгалах гэдэг. Тэгээ буруу юм байна. Энэ одоо над дээр биш энэ дээр үстэй амны ихний үлдэгдэл тийм ээ. Энэ гэхдээ шилжүүлэхдээ амжуулахгүй шүү дээ. Анхаа нэрийг бид нар буруу сонгочих тийм ээ. Дөө хөгжим багш нар ахдаг яраараа сонгочих гэдэг. Энэ дээр тавигдчихсан. Тэгээд тоош ирэхэд чанарыг бас буруу сонгочихжээ. Гэх юм бол энэ дээр хэвлээ манай хамсар хийж байна тийм ээ. За энэ шүүр. За энийг хэвлээ устгах. За одоо эндээс муу ялгааг устгах тавчаад дарангууд устгах мэдээлэл сонгоно гэж юм тийм ээ. Тэгэхээр заавалчгүй шаардлуулаад хурдан 2 дараа эсвэл удирдлагын нээсээ устгах командаар сонгоод окей. За энэ тохиолдолд ингэж устгаж байгаа.
За дахин дуудах товч ямар үүрэгтэй вэ гэхээр бүх засвар дууснаар бидний эцсийн байдлаараа буюу одоо бүх тайлангаар засварлаад одоо ингээд бүх эцсийн байдлаараа дахин дуудаж харж байгаа товч тийм ээ. За эндээс одоо энийг одоо энийг би энэ дээр трен дээр байгаа хөрөнгөийг хивэлж харъя гэх юм бол эндээсээ харах товч тийм ээ. За хивлэхэд хоёр төрөл байгаа тийм ээ. Маус юунасаа keyboard-оос control P зарж байна. За эсвэл энэ дээр маус хоёроо дараа control P энэ одоо нэрвадад зааж байгаа шүү тийм ээ. За тэгээд эсвэл энэ дээр ингээд юу аа. Энэ хэсгэн дээр одоо бид принтерээ сонгож өгнө. За энийгээ бид PDF файл болгож чадах хэрэгтэй юм аа гэдэг тийм ээ. Тэгэхээр энэ принтерийнхээ өргөцгөлөө бид сонгоод өгч тийм ээ. PDF файл гээд хадгалаад аваа энэ дээр хадгалж чинь тийм. За энийг бүхэн яах юм уу? Одоо жишээл энэ дээр 10 утас гараад ирсэн байж болно шүү дээ. Тийм ээ. Энэ дээр хуудас тэдээс дэд хуудасаа хевлээ гэх юм бол энэ дээр төгрөгөөр дагаад очино. За бүх хуудасаа яах юм бол оолоо сонгоч. За энэ нөгөө хөтлөг басаа болохоо ерөөхдөө баг мэдчихэж байгаа байх. Гэтэ яг ерөөхдөө бас асуугаад байдаг болохоор би тайлбарлаж хийж бодлоо. За ингэж явж. За more settings буюу одоо энэ хевлэг тохиргоогоо хэдүүлээ яаж өөрчлөх вэ тийм. За энэ дээр хэмжээгөө град үрдэр хэмжих юм уу? А3 дээр юм уу? А5 дээр юм уу тийм ээ. Энэ хевлэгт юугаа өгч. За энэ дээр сонгочих юм шүү дээ. Power size буюу таасныхаа хэмжээг энэ дээр төвлөрүүлээд өгч тийм ээ. Тэгвэл нэрвод гэдэг энэ нь өөрчлөгдөж А4 дээр ерөөсөө тийм доо аюу онцгой гараад байна тийм ээ. А3-аа буруу гарч идэг гэх юм бол бид нар энэ дээр more settings-өөрөө таасныхаа хэмжээг дээр зааж өгдөг байх нь. За page sheet буюу нэг таасан дээр одоо хичээний хэвлэх юм тий. Одоо таасны хэдээр хэвлэх гэсэн үг ш. Таасны 4-ний 1 дээр юм 16-ны 1 үүж ижгэлж чад нэг таасны 16-аа нэг дээрээ нэг хэвлэж. За энэ дээр энийгээ page sphere sheet буюу таасны хэвлэх энийгээ товчж. За энэ widget буюу одоо энэ хэмжээ харагдах хэмжээг энэ дээр энгийнээр юм одоо бүр меню юм тийм ээ. Одоо энэ дээр кусмарч. За энэ дээр одоо энийг сонгоход ингээд идэвхжиж яваад тэгэнгүүт энэ дээр ингэчдэг. Ингээд цааснаас зай хэмжээ авах. Одоо нэрүүд тайлангаа үзэхэд ингээд цаасан дээр худалдаа үзэлтэн дээр ингээд юм гарчихгүй байна гэдэг ингэдэг тийм ээ. Энийг бид гардаг ханаас тулгардаг асуудал баг тийм ээ. Тэгэхэд одоо баримт үзэх зай байхгүй байна. Тайлангаа үзсэн ч гэдэг асуудал. Тэгэхэд бид нар энийг заавалчгүй манайхан холбогдоод асуугаад ах шаардлагагүйгээр өөрсдөө ингээд захаа. Баримт хэмжих зайгаа захах гэж авчихна ш. Ороосоо дээрээс баримтаа яаж үзэж байгаа юм бэ? Энэ бол бидний дуурай байх нь тийм ээ. Тэгэхээр манайхаа заавал залхаж хүнийг найз асуугаад ахааргүй бид нар өөрсдөө таасны буюу стандарт хэмжээ тийм ээ. Энэ бол гараанаасаа зүүнээс урсаас хойноос буюу таасны одоо бичих хэрэг ерөнхий стандарт гэж байгаа ш. Тэр хэмжээгээ эндээс захах гэж хэлсэн. За ингээд хөвлөх байдал дээр. За энэ хоёр хитер буюу одоо хитер буюу энэ одоо ингээд болохоо юу гэж чадсан юм. Энийг ингэж хийх. За ингээд сайхан ялаад байна. За одоо энэ дээр. За энэ дээр бол background буюу энэ одоо дэвсгэр гэдэг юм да. Дэвсгэр хийдэг шүү дээ. Одоо жишээ нь ямар нэг програм дээр ажилладаг бол ан цагаанаараа буюу толгой нүрийг ингээд хоцрох background-тай энийг ингээд тагчих юм тийм ээ. За энэ тэр хоёр сонголт нь өөрчлөгдөж байгаа. За ингээд ерөөхдөө За ингээд эндээс энийг ингэж хэмжээгээ сave PDF болгох чинь тийм ээ. Энэ дээр маус хийгээд энэ дээр print. За энэ хитер бүдэрс буюу дээдлийн он сар асуугаад байгаа манайх анзаарч байгаа тийм энэ хүүлийн он сар энэ баримт юм аа он сар ингэ асууж. Тэгэхээр одоо энийг хэдүүлээ бол өөрсдөө сайхан тохиолчих юм байна. За ингээд удирдлагын төсний харах хэмжлэгийг ажиллаа тийм ээ. Заагаад өгчлээ. За дараагийнх нь Excel рүү хөрвүүлэх. За хөрвүүлэхэд бол ингээд энэ автомат хөрвүүлчихнэ. За Excel дээр бол би одоо хийхдээ дахиад би яг тань автаа гаргаад байдаг учраас би дахиад яа. За энэ дээр цаа тэмдэгтүүд гэж ирж байгаа 50 ч одоо бидний ярьдгаар ивэр тийм ээ. Одоо би ингээд буруулчих татвар дээр сайхан.
энэ нөө тэгээд ихтэй татвал хойшоо ташигдах юм аа. Энэ ташигдах. За ингээд энэ тусгай тэмцэгцүүдийг оруулаагүй тохиолдолд манай нэрийн цайлан гэхгүй нэвтрийг би одоо ихтэй рүү хөрвүүлж байгаа бүх цайлан маань ихтэй рүү хөрвүүлсэн. Энийг дахин анхаараарай. За ингээд юмаа ихтэй рүү хөрвүүлээд ингээд юмаа харсан чинь бүхгүй байна гэх юм бол одоо хайртай байгууллага үйлдвэрлэлийн утга одоо тэр өөр юу талбар дээр ямар нэг үгсийг бичиж өгөх тохиолдол дээр ийм Excel файл руу хөрвүүлэх. За ингээд оны их нүгдэл. За энэ бол ойлгомжтой тийм ээ их нүгдлээ татуулах. Ингээд ачаар их нүгдлээ манай очиж ороод ирнэ. За гарах гэвэл энэ бүлээсээ манайх гарчих гэсэн үг. Ингээд гараад буюу үнэн зэрэг буюу програмынхаа нүүр шилжиж чинь тийм ээ. За ингээд өдрийн төсөн дээр бүх юм чинь болчихж байгаа. За ингээд оны ихний үлдэх яаж авах вэ гэх асуух зүйл байна уу? Манайхаа нэг сэтгэлдээ хэлээ. Ганцаараа яриад байхаар бас та нарыг сонсож байгаа үг бас яахгүй юм байна. Ойлгомжтой байна. Ойлгомжтой байна уу? За ойлгомжтой зааж чадж байгаад ойлгож ирэв үгүй. Хоёр талын зорилго маань биелж байгаа шүү дээ тийм ээ. За орлого за дараагийнх нь орлого зарлага гэж байна тийм ээ. Энэ хоёр ямар тохиолдолд хийгдэх вэ? Тэгээд сая танаар оны ихний сэтгэлийг гараа авах цагаад өгсөн тийм ээ. Орлого зарлага энэ ямар тохиолдолд хийгдэх вэ? За үндсэн үр тайлбар хугацаа буюу манай одоо нэг 12 сарын одоо 21 оны 1 сарын 1-ээс 12 сарын 31-ний хугацаанд буюу манай тайлбарын хугацаа тийм ээ. Тэр хугацаа дээр нийт үндсэн хөрөнгөд гарсан өөрчлөлт. Үндсэн хөрөнгөний өөрчлөлт буюу үндсэн хөрөнгөлөөр нэмэгдсэн үндсэн хөрөнгө зарлагдсан тохиолдолд заавал шийд хариуцлагчийн тайлбар дээр орлого зарлагын бүтцийг хийж өгнө. За яруу болохоор ингэдэг. Үндсэн хөрөнгөөсөө бид нар зарлагдсан үндсэн хөрөнгөөсөө зарлага хийсэн. Тэгээд зарлага орлого хийхдээ эд хариуцлагчийн тайлбар гэдэг юм нэмчихэд байгаа шүү дээ бид нар хэлүүлээ. Одоо жишээлбэл шинээр оруулах энэ дээр эд хариуцлагчийг сонгох гэж байгаа шүү дээ. Энийг сонгочиход эд хариуцлагчийн тайлбар руу оччихно гэж ойлгодог байхгүй юу? Тэгэхээр үгүй. Яах нь тийм ээ? Шинээр орлого авсан тохиолдолд заавалчгүй эд хариуцлагчийн тайлбар дээр орлого авах нэ. За орлого авах дээр мөн яаж байгаагүй бас. Яг л нөгөө саяны миний орлого их нүгдэлтэй тайлбарлсан удирдлагын төсвийн хөнгөлөлт бол мөн ялгаагүй ажиллахаа ажиллана. Яг л энэ дээр бол одоо нэг хүчин ихтэй заахгүй. Яг ингэж ажиллана. За шинээр орлого тухайн хөрөнгөч одоо манай тайлбар хугацаа гэсэн үг шүү дээ. Одоо манай тайлбарын хугацаанд буюу одоо энэ жил гэсэн. 21 оны за энэ дээр эд хариуцлагчийг сонгоно тийм ээ. Энэ хөрөнгө хин дээр очиж байгаа тийм ээ. Одоо жишээлбэл ажлын 10 ширээ ирлээ. За ажлын 10 ширээгүүд үндсэн хөрөнгө дээр бид нар 10-аар л орлого нэг л орлого авна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр эд хариуцлагчид ер нь 10 өөрөөр салж ивэл 10 өөрөөр энэ дээрээ салгаад авчих. 10 өөр хүн дээр ингээд нэг нэгээр салж ивэл эд хариуцлагчийн тайлбар дээр 10-ууд орлого авах нэ ойлгомжтой тийм. Одоо хөрөнгө орлого авах. Тэгэхээр үндсэн хөрөнгийнхөө орлогыг бид 10 удаа энэ дээр цоош дээр нэг удаа гэдэг авахгүй шүү дээ. Ингээд нийт хүнээр 10 гэж авчиж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээрээ бас 10 өөр хүн дээр хөрөнгийнхөө нэрийг сайхан. Тэгээд аяанда одоо хөрөнгөний нэр биш үү тийм. Энэ дээр ингээд 39 дээр даалгавар сонгоод. Тэнгүүд одоо манай энэ хариуцлагчдэр ороогүй хөрөнгөч ингээд шүүхтэй гараад ирсэн. Ингээд шүүхтэй гараад ирсэн хөрөнгөний энэ хөрөнгөд маань ерөөс эд хариуцлагчтай болоогүй тийм ээ. Эд хариуцлагчтай болсоо бүгд болоод ингээд дууссан тохиолдолд энэ одоо тайлбар даасан орлого. Таж фрус биш юм. Хоёр ширхэг биш нэгийг авч. За энэ дээр чанар нь сайн байна тийм. За сайн гэж. За дараагийнх нь дурдаа дээр авлаа. За тэгээд 39. Тэгэхээр бид асан таны фрус биш юм шүү дээ. Энэ тань 2 байсан шүү дээ. Одоо энэ дээр тоош нэг болцсон бод. За тэгээд энэ 15 сайн 8 зүг ингэ хасах. За давай дахиад орч дээр бид нар фрус биш юм аа тийм. Дахин дуудах чинь бол одоо бид нар тийм шүү дээ. Одоо нэг бүлгээ ээжэд энэ орж ирэхгүй байна гэсэн тохиолдолд бид дахин дуудахгүй эцсийн байдлаараа тайлбар гаргах. Тэгэхээр над 39 буюу бидний хөрөнгөний нас. Энэ чинь сайн бүртгэлтэй байна. Ингээ хатгалаад өгч. За ингээд халгаад авчихна. Тэгээд энэ дээр одоо энэ дээр ингээ 39-тэй даасаа үлээж хүн эд хариуцлагч бүрээрээ болчих юм бол энэ даас чинь энэ 39-тэй даасаа тэгвэл хоосон гэж. За ингээд энэ дээр бид нар ингээд энэ жижигхэн дээдлийн энэ хэсгийг бид нар шүүлтээ. Энийг бол бид нар өөрийнхөө хүссэн байдлаар магадгүй бид нар кодоор хийж тийм ээ байцаа код хийж кодоор хайж байна. Хөрөнгөний
гэр нэг чи үн гинэ яруу бүр аль нь санаанд орж байгаагаар шүүлтээ хийгээ харах байна. За шүүлтээ хийж харахгүйгээр бид нар аль нь шүтгүй ингээд гүйсээр харчих гэдэг. Одоо энэ ингээд цаашаа ингээд доош явахгүй байгаад за энэ тохиолдолд яаж харах вэ гэдэг энэ доотлын идэвхжүүлж байгаа энэ пэйж гэдэг энэ хэсэг байна. За энэ хэсгээр энэ болохоор энэ одоо яг энэ хэсэг дээр бид нар 10 баримтаар харах боломжтой байна тийм ээ. За эндээс 10 20 гэсэн хоёр сонголт байна. Тэгэхэд энэ бол одоо энэ 20 ширхэг гараад ирж байгаа. 20 ширхэг метрээс маань хөрөнгө маань гараад ирж байгаа. За тэгвэл энэ пэйж хэсэг чинь 20 гэж байна. За ингээд 20-оор 2 аа. Ингээд хойшоо энэ хэсгэн дээр одоо миний та нарт харагдаж байна уу? Яг энэ сум байгууч пэйжийг үлдэж байгаа. Нийт бичлэг нь одоо view буюу 1-ээс 20 дотор 23 гэж нийт бичлэгийн хэмжээ маань манай 20-ээс 23 ширхэг хөрөнгө үлдэхтэй харагдаж байгаа. Энэ үлдэгдлийнхаа тоогоо бид нэг 23 хөрөнгө тийм ээ энэ авсан тоогоор ч тийм ээ 23 ширхэг хөрөнгө маань бидний тариуцлагчтай болоог байна гэж эндээс үлдэгдлээ хараад авчихна. Пэйжийнхээ энэ сумаар бид график шиг бүлгээд сүүл хийхгүйгээр харах тохиолдол шүү дээ тийм ээ сүүл хийхгүйгээр харах тохиолдол энэ дээрээ бүүлгээд бид юм харчих. За ингээд үндсэн өрөнгөө 10 удаа тэр 10 ширхэг 10 өргөнөөр орлого харчихсан. За тэнгууд за нэг хэдэн сарын өмнө авчаад бид нугаас хараад яачаад байна. За энэ ихлэх өгнө дуусах. Энэ дээр юу харах юм бэ гэх юм бол одоо бид тэр 31-д 3 сарын 31 буюу бидний нэгдүгээр удаагийн тайлбар буцаагаар хэдэн ширхэг орлого авсан тийм. Тэгэхээр энэ дээр бид тэр орлого аваагүй байгаад тэгэхээр энэ чинь харагдахгүй гэсэн. За тэгээд энийгээ дуус огноо анзаараагүй гэж болоод бидний авсан орлого алга болчихлоо гэж байна. Тэгэхээр бид нар яг дуус огноогоо бас яг энэ бол амархан хэрнээ бас санаандгүй авдаг алдаа. Тэгэхээр 12 сарын 31 нэрээ буюу ингээд орлогоо сайхан тэгээд энийг хараад ингээд энэ сараа энэ ч маань гараад ирчих шүү. За юм манайхаа тэгэхээр бид нар санаад би нэг компьютер сараар ингээд явчихдаг тийм. Нэг сар авчаад нэг сарын давхараа их огноо дуус огноо хараарэ. Зарлага бас ямар тохиолдол энэний зарлага ямар тохиолдол тэгэхээр манайхаас үнцэн хөрөнгө авах манайхаас үнцэн хөрөнгө авах болсон тохиолдолд зарлагаа бас би тариуцч бүрээрээ зарлагдаж өгнө. За энэ дээр өдөрлөө мөн ялгааг одоо дараах төсний бүрдчих чам тийм ээ. За ингээд 30-д хөрөнгө зарлагаа хөрөнгөө сонгоод чанараа сонгоод одоо ингээд тоож гэх юм хадгалж. Тэгээд ингээд хадгалах. За зарлага мөн ялгаагүй тоож ихтэй буюу одоо энийг тариуцч сонгоод тэр хүн дээр байгаа хөрөнгө тодорхойлцоо шүү дээ. Одоо энэ хүн дээр байгаа манай хөрөнгө. Одоо зарлага дээр анзаарч байна. Орлого дээр бол хаалга болж ирсэн шүү дээ. Зарлага дээр бол зөвхөн болдоо гэсэн хүн дээр байгаа нийт хөрөнгийн хэмжээ гарч ирж байгаа анзаарч байгаа тийм. Тэгэхээр эндээс аль нь зарлах юм бэ гэдэг тухайн хөрөнгөөс сонгоод 3-4 хөрөнгөтэй хүн байх юм бол биш ээ. Одоо 20 ширээ биш. Энд хэдний манай хаагт тийм 10-ын агтлсан хүн энэ дээр 10 сонгоод хадгалах. Тэгээд муу ялгаа бусдад дээр гарчих. Боддоор очиход энэ 10 ширхэг бид нар ширээгээ агтлсан бол 10-ыг агтлсан бол бодоогоос бид 10 болсон. За тэгээд муу ялгаагаа харах. Тийм харахаараа гэж харагчин хэвлэх бол хэлсэн. За ингээд зарлага болчихж байгаа. За дараагийнх нь шилжүүлгийн бүсгэл буюу эд харилцагч хоорондоо шилжүүлж байгаа. За энэ дээр нэг ихний үнийг тийш авдаг шүү дээ. Бүх одоо ерөнхийдөө байгууллагын бүгд ярав дээр оролцсон байдаг шүү. Тэгээд ярваасаа одоо ингээд хатгаалах. Яа гэх юм одоо ярам юм бэ гэдэг одоо хамгийн. За ингээд болт. Бостоос яахтаа бас муу ялгаагүй ярав хооронд биш. Эд харилцагч хооронд биш шилжүүлэх гэсэн. За энэ дээр энэ бол зөв манай шилжүүлж байгаа хүн одоо хөрөнгө байгаа хүн гэсэн. За тэгээд хөрөнгө байгаа хүнээсээ эд харилцагч хүн хин рүү шилжүүлж байгаагаа энэ дээр сонгож байна. Дорж руугаа ч юм тийм ээ. Тэгэхээр энэ дээр манай нөгөө нэг болт дээр байгаа хөрөнгө гараад ирчиход болт дээр байгаа хөрөнгийн нэр нь гараад ирж. За эндээс сонгоод эд харилцагчээ сонгоод хэдэн ширхгийг бид хэмжиж байна. Энэ бүтэлийн баазлах нь хаа аваагүй очих бүтчихэд онцгүй харагдаж иж магадгүй. Тайлбар дээр бол ингээд тайлбараар ингээд ашиглаж ивэл зүгээр гэдэг шүү дээ. Ямар учраас явах юм те? Ямар учраас юм гэдэг юм. Өөр юм яг бүтэлийн юм учраас өөрсөндөө хялбар дараа нь хахад ойлгомжтойгоор ингээд найл болоход ингээд энэ дээр байгаа бүхэл талбараа ашиглаад байгаа нэг агуулгах бүтгэл энэ төр байдаг шүү дээ. Параметрыг агуулгах, тавиур энэ төр
тайлбарлах ойлгомжтойгоор энэ бүхэл байх боломжийг ашиглаад бүртгэж байвал уулна. За ингээд энэ бидний шилжүүлэх хөнгөж ороод ирж байгаа. Бол гэдэг хүн дээр байсан уу байсан. Одоо дорж дээр хин рүү шилжүүлсэн. Ингээд дорж руу шилжүүлсэн бол за ингээд энэ дээр харах. Ингээд гараад ирж байгаа. Ямар учраас яваад тайлбар авчиж байна. За ингээд шилжүүлэх юм бүртгэжээ гэж. За энэ хариуцлагын тайлбар. Энэ хариуц бүх хин хариуцлагч гэдэг хоёр янз байгаа. За энэ хариуц юугаар ялгаатай юм бэ гэх юм уу ялгаатай баг ойлгомжтой болоод энэ хариуцлагч энэ бол энэ хариуцлагын тайлбар буюу энэ хариуцлагч бүрээр буюу манай байгууллага хөрөнгө эзэмшдэг энэ хариуцлага нэг бүрээр харах эндээс харж. Эндээс ингээд энэ харах. За энэ бол бид нар хөрөнгөний кат дээр хийдэг тайлбар яг таг тохирдог шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө нэгтгэсээр хийдэг шүү дээ. Яг аж ахуй материалаар хийж байгаа нийт зүйл яг бид нар үндсэн маягт дээр таардаг зүйл энэ дээрээс нэг байхгүйгээр бид нар энэ хариуцлагч хүчлээд явбал энэ ард нь устж авах болохгүй юустад ингээд хэсэг шиг алга болох учраас танаас энэ дээр хийгээр ингэж үзэж байна. Яг ингээд хамгийн сайдын энэ бидний тушаалын асуулт гэдэг энэ маягт чи албан ёсны маягт шүү. Маягт нь ерөөс маягтын ялгаа гарахгүй учраас энэ дээрээ хийгээд за өөрөөр яг энэ ер нь аль маягтыг хийгээд шүү дээ. Бид нар үсч маягт компьютер таныг төрүүлж аж ахуй материал тавилгын төгсгөл ингээд нийт зүйл дээрээ ингээд шийдвэрлэсэн. За ингээд за бүхий хариуцлагч тухайн байгууллагын бүхэл хариуцлагч тухайн байгууллагын бүх нийт хөрөнгийн хариуцлагч. Вот ингээд сайхан гараад ирдэг шүү. За ингээд нийт хариуцлагч ерөнхийдөө ийм бүх маягаар бүтгэл орлого заалгын яг бас асуудал юм бодвол хингийн. За танаас асуух юм байна. Энэ зүгээс бас ингээд энэ хариуцлагчид тайлангийн үед бол асуух мараа